Айжуулчлын супермаркет буюу Wonder Travel Expo 2018 дотоод ба гадаад аялын хамгийн том үзэгдлэн Ярмаг 2018 оны 5 дугаар сарын 25, 26, 27 онд Мишель Экспогийн үзэгдлэн худалдааны төвд болох гэж байна. Үзэгдлэн олон улсын аялжуулчлын хөгжлийн төв, Монгол Медиа Event Group хамтран зохион байгуулж, боловсрол соёлын шинжил ухааны яам, Хэлийн чандах монголчуудын зөвлөл, Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо зэрэг байгууллагууд дэмжин оролцож байгаа юм. Үзэгдлэнгийн хүрээндээ дотоод болон гадаадын аяллалын маршрутууд, амралтын газар, ресорт, аршин сүлжил, нисэлгийн тийз, аяллалын даатгал, аяллалын хувц, аяллалын техник хэрэгсэл, гадаад ихтэй сургууль зуучлал, гадаадад ажлын байр зуучлал, эрүүл мэндийн аялал, визний зөвлөгөө, карго очоо барааны найдвартай тээвэрлэлт, аяллалын хүнсний үйлдвэрлэл, аялал жуулчлалын маркетингийн зөвлөгөө, аяллалын менежерийн сургалт, аялал жуулчлалын хүний нөөцийн сургалт, аяллалын гэрэл зургийн сургалт зэрэг олон арга хэмжээний хөтөлбөр, мэдээлэл, хямдралтай худалдаа үйлчилгээ зохион байгуулагдах тул та бүхэн амжиж сонирхоорой. 5 дугаар сарын 25, 26, 27-нд Мишель Экспо үзэгдлэнгийн төвд нэгдэх аялал жуулчлалын супермаркет буюу Аялалын гайхамшиг 2018 Экспод амьдралдан аз жаргал, баяр хөөртэй дурсамжийг бүтээхэд хүсдэг бүх бүрийн хүрэлцэн эрхийг урьж байна. Дэлхийн ертөнц глобалчлагдхын хэрээр гадаад харилцаа улам бүр нээлттэй болж, аялал, бизнес, сургалт, ажил хэргийн зорилгоор гадаадад зорчих хэрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулан 2009 онд United Express компани нь аялал жуулчлалын чиглэлээр байгуулагдж байсан бол 2016 оноос эхлэн үйлчлүүлэгчдэд нэг дараас олон төрлийн мэдээллийг зэрэг авах нөхцөлийг бүрдүүлж, виз мэдүүлэх ажлыг хөнгөвчлөх зорилготойгоор Worldwide Visa Consulting Service үйлчлэгээний төвөөнийг ажиллуулж байна. Манай байгууллага нь Америкийн нэгдсэн улс, Солонгос, Япон, Энэтхэг, Тайвань, Тайланд, Канад, Шингэн орнуудад аялал бизнес хэрэг эмчилгээ сургалт талаар зөвлөгөө өгөн баталгаа орчуулахын консулын ярилцлаганд бэлтгэх зэрэг олон төрлийн үйлчилгээг нэг дороос хүргэдэг. Түүнчлэн Англи, Япон, Хятад, Солонгос, Орос, Франц, Герман зэрэг хамгийн олон хэлээр аялал жуулчлалын болон визний материалыг баталгаа төвшөнд орчуулдаг. Бид дипломат байгууллагын консулын төвшөнд хэрэглэгддэг бүх хэллэгээр чанартай бичгийн орчуулга хийх ба үйлчилгээгээ шуурхай хүртэмжтэй болгох хүднээс жуулчны улиралд уртсгсан цагаар онлайн болон урьдчилсан захиалга авч гэрээчүүдэнгаар таны гэрт хүргэж байна. Мөн таны зорчиж буй улсын орон нутгийн нийслэл, галтрааны тээц борлуулалтын агентудтай хамтран ажиллах ба хамгийн хямдар дамжин аялах боломжийг та бүхэнд олгож байна. Дэлхийн 20,000 зочид буудлын олон улсын сүлжээнээс таны төсөвт тохируулах 1-5 оддтой буудал, мотел, хостел болон зүйс таасад өрөө зохиолж өгөх бөгөөд таны аялын төлөвлөгөө, нислэгийн хуварын өөрчлөлтөд нийцүүлэн захиалгыг хадгалах, сунгах, өөрчлөх үйлчилгээг үзүүлдэг. Түүнчлэн төлбөрийн хамгийн олон хэлбэр болох буудлагч төлөв, урьдчилж төлөв, хэсэгчлэн төлөв зэрэг альч нөхцөлөөр таны нөхцөл байдлыг нийцүүлэн захиалгах гэж байна. Нийслэлийн хэрэглэгчдийн найдвартай тунш Worldwide Visa Consulting Service нь уулуурхай хөнгөөлтөр яам, хүнсгүүд аж ахуй хөнгөөлтөр яам, нийгэм хамгаалалт хөтөлбөр яам, Монголын цахилгаан холбоо MCS, Govmac, Mobicom, Оюут толгой Max, 3-4 дугаар цахилгаан станц, Багнуур Хурд Групп зэрэг томоохон компаниудын гадаад томилолт ажил хэрэг явуулалт, гадаад сургалтын бизнес асуудлыг гэрээгээр гүйцэтгэж яваа нэмжлэхэд таатай. Та цаг зав аваа хэмнэн хамгийн олон орны бизнесийн үйлчлэгийг нэг дараас мэрэгчлийн төвшөнд хандах хэрэгтэй. Тус төвийн үйлчлэгийн 75-75-75-45 дугаар илэрнгөө мэдээлэл аваарай. Уралч залуу байдлаа хадгалан голдож ярьсаа өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдээгээ өгсдөг бохот эмэгтэйчүүд та бүхэндээ зориуллаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Шангрила молл худалдааны төвийн 2 дахь байрлах Бенемонт дэлгүүртээ бид хүрэлцээгээд байна. Бенемонт иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пептид, ургамлын үдлээс болон нобелийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найрлага нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Кристи Марийн химих нэг ховор ургамал ягаан балчир далаа шүр химих онцгой ургамлыг гол орц найрлага болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн дагуулагдаагүй зөвхөн Бенемонт дагуулагддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найрлага нь нэгдэж хүний арьсны эсийн түвшинд үйлчилж, чангалж, чийгшүүлж, үрчлээ гарьлагдаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай, 100% ургамлын гаралтай, арьсны коллагеныг үржүүлэх чадвартай, хими хортой бодис агуулаагүй бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэрэгжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж байна. Бенемонт серум нь байгалийн дээдсэргийн молекулын эс хамгийн жижиг нано технологи үүдэл эсийн жорн дөрвөн хугацаанд арьсны гүнд нэвтэрч арьсыг чангалж татаж үрчлээ гарьлагна. Өдөр шөн зовхны тос, сүн шингэн, тоник гих мэт олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй зөвхөн Бенемонт серум хэрэглэхэд хангалттай. Бенемонт ампул нь эрчимтэйгээр үрчлээ гарьлгаж арьсыг өргөж, тайвшруулан, чийгшүүлж, цайруулах, шимтэжүүлэх үйлчилгээтэй ба чигд бус арьсыг тэнцвэржүүлнэ. Үнэт ургамлын ханд 70 ургамал үүдлэс 99.9% цэвэр алт агуулсан тул таны арьсны балансыг тэнцвэржүүлж, залуужуулна. Зөвхөн бүсгүйчүүдэд эгүй гоо сайхан таахардаг эрчүүд ч хэрэглэ
үед тохиромжтой. Б8-д хөөсөн цэвэрлэгч нь хуурай буюу үрлэн хэлбэрийн учраас арсны гүний шууд нэвтлэн орж, эсийн төвшөнд үйлчилж цэвэрлэн арсны гадаргууг балансж болдог. Өрөвсөлтэй, батахтай арсыг маш сайн эмчилж нөхцөлтийг эрс багасгадаг. Харин Б8-д нарны тос нь арсанд чийгшэл өгөх ба хуурайшуулахгүй давхар урчлээ тэнийлэх арс цайруулах эмчлэх үйлчилгээг үзүүлдэг. Б8-д нарны тос нь PA4 нэмэх байдаг тул 12 цагийн туршид нарнаас хамгаалдаг. Та эдгээр гайхалтай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөх авах хүсвэл Шангрила моллын 2 давхарт байрлах Б8-ыг зориорой. Мөн та бүхэнд Keto-ийн химээ хэмжилгээний өдөр шөнийн өдөр тутмын ариун цэвэр хэрэглээ танилцуулъя. Keto-ийн төрөл бүрийн хортой бактерийг устгах эмчлэх үйлчилгээтэй Keto-соныг агуулдаг. Keto-сон антибиотикийн аргаар эмчлэгддэггүй бактериудыг устгадаг чадaltaй. Хүний биед хор нөлөөгүй эмэгтэйчүүдийн өрөвсөл шээс задгарал сарын тэмдэгэрхүү өвдөлт өрөвслийг эмчилдэг учраас ариутгч бодистой зөвлөлж болох юм. Та бүхэн Keto-ийн ариун цэврийн хэрэглээг сасар сүлжээ дэлгүүр Monfa Emi сангийн бүх салбаруудаас худалдаа авах боломжтой. Бидний хизээний танил болоод байгаа хям дун өргөн сонголт чанарыг тань санал болгоод гутал мур дэлгүүрт хаврын шин бараа ирлээ. Та хавар намрын уйлалд өмсөх бүх гутал бэлэн хувцаа хям дун арах хөсөл гутал мур дэлгүүр таны сонголтод нийцнэ гэдэгт итгэлтэй. Онцлон дуулга шинээр ирсэн бараа болон бусад бүх бараанд онцгой хямдрал зарлаад байгаа бол зарим нэр төрлийн бараагаа ердөө 5-10,000 төгрөг болон хямдруллаа. Онцлон дуулгахад хавар намрын зуны уйлалд өмсөх тохиромжтой чанартай бүүзнүүд өнг арсмэр өргөн сонголттойгоор ирээд байна. Primark брэндийн Memory Farm буюу зөөлөвчтэй оловчтой өөсөн уйлтай өмсгөд хөлт хөнгөн маш эвтэйхэн спорт жишг ердөө 25,000 төгрөг. Харин та бидний сайн танил Юни Клаб брэндийн эмэгтэй балерино 20,000 төгрөг ба өнгө арсмар өргөн сонголттой. Гуталт мур дэлгүүрт Juicy Couture брэндийн төрөл бүрийн өнгөтэй хамбаа материалтай эрэгтэй эмэгтэй пүүснүүд ирээд байгаа бол Skechers-ийн чийг татахгүй хөлт хөнгөн үйсэн уйлтай пүүснүүдийг хосоороо хослож өмсгөд тохируулан өнгө арсмарын загварын өргөн сонголттойгоор шинээр оруулж ирэх маш хямд үнээр буюу ердөө 55,000 төгрөгөөр худалдаарч байна. Харин Nike-ийн угаалгын машинд ч гач цэвэрлэх боломжтой спорт хөнгөн бүүдсүүд 25,000 үзэгчдийн дунд грамми бүүдс хэмээн нэрлэгддэг маш хөнгөн бүүдс нь 55,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн төфлүүд 25,000 эрэгтэй эмэгтэй хүүхдийн бэлэн хувцас нь 50,000 төгрөгөөс эхлэж байгаа сахин курдаг 10,000 джинс өмд 5-15,000 спорт бүжиг фитнесэр хичээлдэг хүмүүсийн хөнгөн уултай дөрвөний хамгаалалттай бүүдс 35-44 арсмаар байгаа ба үнийн хувьд 35,000 Кимберлендийн гудал цөм болцоо учраас хямдруулан 225,000 хүүхдийн J&M брендийн арсан уловчтай чиг татахгүй джинс гээд 12,000 хүүхдийн цам зөөмц зэрэг олон нийт төрлийн өнгө сонголттой бэлэн хувцснууд 5-10,000 төгрөг худалдаалагдаж байна. Мөн онцлонд болоход ижил төрлийн үйлчлэг эрхэлдэг бизнес эрхлэгч нар болон хөдөө орон нутгийн бизнес эрхлэгчтэй хамтран ажиллаж бараа бүтээгдэхүүн хямд дээр нийлүүлэх боломжтой. Та ирээд үзэхэд итгмээргүй хямд олон загвар таныг хүлээж авах болно. Зурган дараагүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзэхийг урьж байна. Гутал мур дэлгүүр нь 7 өнөө бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас орой 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 хороолын Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Spark Tuy 1-р давхарт байрлаж байна. Өдөгчтэй бид Монгол Солонгосын хамтарсан H&H Remicon компани бетон зурмын үйлдвэрийн байран дээр хурч ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. H&H Remicon компани нь бүгд нарамдах Солонгос улсаас оруулж ирсэн гэж бүрэн автомат үйлдвэрийн өөр хингэсэн байртай. Мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаа маа. H&H Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж, жилд 15,000 метр кубээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. H&H Remicon компани нийлүүлж байгаа бетон зурмаг нь дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001, байгаль орчинд хор нөлөөгөө батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн, үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгаар батлагдсан нийлүүлэлт гэдгээрээ давуу талтай. Бүгд нарамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автоматчсан цагт 160 метр куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий ч бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж, зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж, чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж, холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгээ авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод
байна. Монгол улсын МНС стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3-р цахилгаан станцын үргэлжлүүлэн ажил Уугангийн хотхон Сакура компани офисын барилга, Эрчим Сүлжээг зам компани Парксайд хотхны барилга, Парк Вилла төслийн барилга, NCD Group-ийн River Garden төсөл, Times Square Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгааг зэрэгцээ нийгмийн хариуцлага хамсарлан хүмүүлэхийн үйлсэд гар бие итэхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсолт саатал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м куб бетон зурмыг 37-42-55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба тослох материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналийг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого, борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Өдөгчтэй бид Монгол Солонгосын хамтарсан H&H Remicon компани бетон зурмын үйлдвэрийн байран дээр хурц ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. H&H Remicon компани нь бүгд нарамдах Солонгос улсаас оруулж ирсэн гэж бүрэн автомат үйлдвэрийн өөр хингсэн байртай мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаа юм а. H&H Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж жилд 15,000 м кубээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. H&H Remicon компани нийлүүлж байгаа бетон зурмын дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001 байгаль орчинд хор нөлөөгөө батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг хангах Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгаар батлагд нийлүүлэг гэдгээрээ давуу талтай. Бүгд нарамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автоматчсан цагт 160 м куб бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмгийн түүхийд материал шинжилгээ хийж зурмгаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгээ авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш Монгол улсын МНС стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3-р цахилгаан станцын үргэлжлүүлэн ажил Уугангийн хотхон Сакура компани офисын барилга, Эрчим Сүлжээг зам компани Парксайд хотхны барилга, Парк Вилла төслийн барилга, NCD Group-ийн River Garden төсөл, Times Square Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгааг зэрэгцээ нийгмийн хариуцлага хамсарлан хүмүүлэхийн үйлсэд гар бие итэхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсолт саатал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м куб бетон зурмыг 37-42-55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба тослох материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналийг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого, борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Аяллын гайхамшиг 2018 дотоод гадаад аяллын үзэглэн Ярмаг 5-р сарын 25-26-27-нд Мишель Экспо төвдөх болно. Олон улсын аялал жуулчлалын хөгжлийн төв Монгол Медиа Ивент Групп-с зохион байгуулж боловсруулсан соёлын шинжилгээний ухааны яам, элийн чандлах монголчуудын зөвлөл, Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо дэмжин оролцож байна. Дотоодын аялал, гадаад руу аялах хөтөлбөр, амралтын бааз, ресорт, харшаан сүлэл, нислэгийн тийз, аяллийн даатгал, аяллийн хувцс, техник хэрэгсэл, зуны цуслан, эмчилгээний аялал, визний зөвлөгөө, карга үйлчилгээ, аяллийн хүнс үйлдвэрлэл зэрэг олон үйлчилгээний хөтөлбөр, мэдээ мэдээлэл, хямдралтай худалдаа зохион байгуулагдана. Нийтэд 100 аж ахуйн нэгж байгууллага оролцсон. 5-р сарын 25-26-27-нд Мишель Экспод нэгдэх аяллийн гайхамшиг 2018 Экспод өрлөлдсөн эрхийг урьж байна.
холбогдох утас 7010011 99759 олон улсын аж ажилчдын хөгжлийн төв Монгол Медиа Event Group. Өдөрчдөө бид 27-ны улирал ирж байгаадаа холбогдуулаад 3-4 хорооллын эцэс тайрлах дүүхэг компани дэгжин бэлэн хувцсын дэлгүүр дээр хүрэлцээрээд та бүхэндээ мэдээлэл хүргэхээр ирсэн байна. 2000 оноос тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байгаа дүүхэг компани дэгжин дэлгүүрт Солонгосын нэртэй брендинг оригинал бэлэн хувцсыг хямдуунаар худалдаалдаг гэдгээрээ хэрэглэгч үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн дэлгүүр үлээ. Тэгвэл дэгжин дэлгүүрт хавар цагийн шинэ барануд ирээд байна. Эрэгтэй эмэгтэй бэлэн хувцас, дотор хувцас, хүүхдийн хувцас гэд төрөл бүрийн насны Мусийн маш чанартай бэлэн хувцсыг хамгийн гол нь үргэлж хямдунаар худалдаалдаг гэдгээр онцлогтой учраас шинээр ирсэн бараануудтай хүртэл 30% хямдралыг зарлаад байгаа тул та бүхэн дэгжин дэлгүүрээ сонголтоо агаарай. Энэ удаад Францын Isabelle de Paris брендинг эмэгтэй бэлэн хувцсууд өргөн сонголттойгоор ирээд байна. Шинээр ирсэн бараанаас онцлон танилцуулахад офис, ажил хэрэгч болон энгийн үйлдвэрлэхэд тохиромжтой цамц, юб, брюконд, чөлөөт загварын өмд, пальто, пиджак зэрэг брендинг эмэгтэй хувцсууд 30% хямдарч 12,000-аас 45,000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Харин Caprino брендинг эрэгтэй сорочгийн цамц ердөө 15,000 төгрөгөөр, футболк 6,500, брюкондуудыг 28,000 төгрөг буюу бүх бэлэн хувцсуудыг бөөний үнээр зөвхөн дэгжин дэлгүүрээс худалдаж авах боломжтой. Хүүхдийн тасаг чинээр ирсэн өнгөлөг загварлаг биеийн тамирын хослуудаач 30% хямдруулжээ. Та өөрийн биеэр очиж үзвэл маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг хаанч байхгүй хямдунаар авах боломжтой төдийгүй. Олон дэлгүүрээр орж цаг үрэх хэрэггүй гэр бүлийн бүх гишүүддээ нэг дараас хуцлах боломжтой. Дүүхэй хувцсны дэлгүүр нь чанартай гутал худалдаалдаг гэдгээрээ хэдийнэ үзэгчдийн танил болсон байдаг шүү дээ. Тэгвэл тунгуудахгүй болох хонхны баярыг тохиолдуулан чанартай арьсан төрөл бүрийн загвартай арьсан сонголттой эрэгтэй ботинг эмэгтэй гуталнуудтай 30-60% хямдрал зарлаад байгаа тул хонхны баярын бэлтгэлээ хийж байгаа. Хавар намрын гутал авахар төлөвлөж байгаа үзэгч та бүхэн дүүхэй дэлгүүрээс зочлоорой. Бидний танилцуулж байгаа эдгээр бэлэн хувцснууд нь бүх салбар дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна. Та өөрт ойр байрлах салбараар үйлчлэхэд тохиромжтой. Салбарын хаяг байршлыг та дэлгэцийн дор гарч байгаа хэсгээс харах буюу дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 9063-9551, 9778-5245 утасаар лавлаарай. Талын цэцэгсээс таны арсан Божс брэнд. Хүмүүр тэр дундаа бүсгүүчүүд бид өөгөө цэвэрхэн өнгөлөг толгоор арьстай байж хиний ч өмнөөс нүур бардам харахыг хүсдэгч Монгол орны эрсдэл суур амьсгал олон зүйлээс шалтгаалж та бидний арьс амархан өнгө алдаж хөгшөрдөг. Хичнээн үнэтэй гадны брендийн гоо сайхны бүтээгдэхүүн авч хэрэглэлээч энэ нь хэрэгцээ шаардлага төдийлөө нийцэхгүй үр дүн муутай байх нь харамсалтай. Тэгвэл яг л Монгол бүсгүүчүүдийн арьсны онцлогоо тохирсон Божс нэрийн Монгол брендийг талын цэцгсээс таны арьсан дураатайгаар Божс косметик компани хамт олон эх орондоо үйлдвэрлэн гаргаж байгаа. Божс косметик компани нь 1998 оноос Японы Октар, Солонгосын Beauty College-ийн Францын Mekalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хоригдлолсон туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Божс Монгол брендийг гарган аваад байна. Монгол дурадаг байгалийн зэрлэг, сүд өвс, яргуй, хөвд, чацарган зэрэг ургамлын хантыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж гэлдэг учраас эдгээр зэрлэг ургамлын амин дэм идэвхит найрлага эмчилгээний чанартай хатуу ширэн гуур амьсгал тесвэртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс цогцож таны арьсанд усаагаар мэд дутагдаж байгаа хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Божс косметикс нь чийгшүүлэгч, сүн шингэн, өдөр шөнийн тос, тосон ингэсэг, гарын тос гэсэн ич бүрдлүүдээс бүрдэж байна. Божс косметик онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулсан богемийн шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай өхиор natural handmade perfume-ийг бүтээсэн байна. Божс урал сүрчгэн гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны аль ч хүсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах хүнэртэн сонгоорой. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дөрнийн дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээл. Талын цэцэгсээс таны арьсан Божс брэнд.
Үзэгчтэй хүн амьны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Орсын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амьны орон суусуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canot House, Тоосон House, Mac Euro Block House, Beton Carcass-тэй болон Бүрэн Цутгмал House барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн дөрвөн улиралд амьдрах боломжтой зөвслөнгийн байшингуудаа ч мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хүссэн хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн дөрвөн улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг таньдуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны тав тухтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохирийн асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалгын өгөн бариулах боломжтой юм. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Орсын албаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн лизтэн хаалгатай баркетын шалтай. Өрөөнүүдийн хаалга нь цэвэр модор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөмлөөгүй. Тиймээс үзэгч та бүхний iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Орсын албаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхыг хүсвэл гурвалжингийн гүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн Бэзал 24 тоотод байрлаж байна. Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгин шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр эсэлт авч байна. Үүнд Үсчин, Оосайхан, Тогооч, Талх нарийн боов, Ойдлчин, Хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч КАС, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэрэгчлүүдээрээ 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа эсэлт авч байна. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа химнээрээ. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи, арга ажиллагааны дагуу мэдлэг урт чадвар хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатанда бол бид нэр өгөхтэй эмгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг тижээлийн төс гэсэн Үсчингийн анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатанда харилцааны соёл, гоо зүйн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хэм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гих мэтчлэн хичээл заадаг. Зөвхөн амьс сургалтын төвийн Гагнуур ангид сурцж байгаа. Гагнуур анги маань хим болон захлаан гагнуураар холсон мэрэгчлээ. Тэгвэл энэ нь болохоор ажлын байрн дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуршлуулах боломжтой. Хэрв та дараах мэрэгжлүүдээр 30-40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэрэгжлтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян Бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуй мэлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар
Сансрын шатхан түгээх станцын ард Ундран Плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхар. Сүүлийн хүмүүс хорт зуршил буюу танхимаас гарах чинь хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн тацаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхимаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд танхимаас гаргах лазер амжилгээ, лазер зүү амжилгээ, андуулац амжилгээнүүдийг хийдэг. Танхимаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж танхимаас авах таашаал буурснаар танхимаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр танхимаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнгөө зүйл чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчлэгийг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хідэн жил тамгитатсан өдөрт хідэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгөө өгдөг байна. Тиймээс би олон жил тамгитатсан эсвэл өдөрт олон ширхэг тамгитатдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойргүдэл, стресс, нуруу, үе мөчний эмгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхар 403 дотод байрлаж байна. Утас 7114361. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн Зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, анагаах ухааны доктор профессор СЭЛМЛ-ийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛМЛ-ийг Монгол улсад нээгээд байгаа хэлээ. Тэрээр энэ тухайгаа сайн байцгаана уу. Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчлалыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛМЛ-т альчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн сулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгийн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гих мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр 3 ихэр төрсөн тохиолдолч нэлээд байгаа. За манай СЭЛМЛ-г бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо баггүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аа дүндээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ERC-ийг гаргаж авах одоо ажилбар буюу ТЭС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төлөвлөлттэйгээр амжилттайгаар ERC-ийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөч хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээ олон гэр бүлүүд байгаа. СЭЛМЛ-г сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлээд технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажилуусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. СЭЛ үр шилжүүлэн суулгах төв гигантэн цогцол бол нэгдэл. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон Дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлтэд хийж сургалтын төлбөрөө 50% хямдруллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээхийг хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэг
хэрэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэх хөтөлж, камера микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдүнтэй болж, суралцах хугацаанда итвэх зүтгэлтэй шилдэгнэ байж чадвал шилдэг төгсөгчдийн реклам, кино клипийн тоглоулдгаараа давуу талтай. Бүх хичээл ондоос гадна дадлага дээр суурилан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянж мэдэх боломжтой юм. Манай сургуулийн төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулсан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100 мянган төгрөг төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөө сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөн нуур явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна.